Хай. Энэ бичлэгийг үзэж байгаа тохон бичиг мэдээг хүргэе. Би одоо ажиллаад авраад алхаа явж байна. Өнөөдөр амар гоё өдөр. Энэ зургийн баахны үцгэлэнгээ гаргаж байгаа өдөр. Бид амар тийм гар хасан яваад идэг. Гахаал нэг цэцэг авъя гэж утсан чинь амтсангүй. Тэгээ ямар ч тач жоох юм аваад орё гэж бодоод байна. За тэгээ үцгэлэнгийн гоё сайхныг харуулъя. Тэгээ ямар ч тач нэг юм даарс авчлаа. Багшдаа зориулаад цэцэг бүр үнэхээр олцсонгүй. Энэ би өнөө ажил маань цэцэгт байж удчихсан тэгээд амтсангүй. Энд дээр нь ирсэн ийм лук юмргүй. Төгтөл. Та одоо гоё үзэсгэлэн үзлээ. За сая үзэсгэлэнгийнхаа сэтгэлийг хуваалцъя. Ойр ер нь ажиллаж гээд явдсан болохоор ингээд урлагтаа ингэж ерөөсөө ойртоогүй. Тэгээд багшийн маань яг үзэсгэлэн болоод очоод хүмүүстэй уулзаад, танд хүмүүстэйгээ уулзаад, багштайгаа уулзаад амар гоё ичгүүч яваад ирлээ. Тэгээд үзэсгэлэнгийн хувьд гэх юм бол угаасаа манай багш юм аливаа зүйлийг өөр өнцгөр хардаг, өөр өнцгөр хийдэг. Тэгээд ямар нэгэн хэлбэр баригдахыг хүсдэггүй тийм хүн. Тэгээд яг л тэр зүйлүүдтэй таарсан. Тэгээд та бүхэн бас сая бичлэгүүдээр харсан бах. Ингээд юм болгоно ингээ харангууд юм боддохоор байсан. Тэгээд аюу олон бүтээлүүд илаа. Тэгээд бүтээл болгоно зүрх сэтгэл тэр хүний дотоод ертөнцид бүх юм шингэсэн байсан. Тэгээд тэрийг мэдэрсэн тэр олон хүч чадал одоо хүч чармаалт зэрэг нь бүр яг мэрэгэлтэйсэн. Үнэхээр би бүр ингээл гараад ирлээ. Тэгээд аюу гоёлаа.
Тэгээ олон жил уулзаагүй Кобальт гээд санхүү эдийн засгийн их сургуулийн уран зургийн одоо клуб байдаг. Тэгээ тэр клубын баруун үеийн тэр хөнөөд гэдэг. Би тэрнээс ахтай. Тэгээд багш дээр очсон. Тэгээд бас нэг үзэл сонирхолтой хүмүүс нэгдэж клуб болоод хамт байх. Тэгээд тэр үеийн дурсамжууд хүртэл айгуу гоё санагдсан. Тийм орой байлаа. Тийм үнээр тэндээс бол гарахад айгуу гоё мэдрэмжтэй, тийм сэтгэл дүүрэн тийм мэдрэмжтэй өнгөрлөө. Тэгээд нэг сарын маань хамгийн том чимээг авах гэж би бодлоо нэгслэн. Тэгээд та бүхэн манаас өөртөө очиод үзээрэй. Талбар уртын арт галерей дээр 2 давхарт нь тавигдсан. Тэгээ манай багшийн үзэсгэлэн бол яг очиод үзчихээж яг өөрөө хүн мэдрэх баг. Тэгээ миний харах өнцгөр бол би бүр багшаагаа дахиад таньж байгаа юм шиг мэдрэмж төрсөн. Тийм шинэлэг айгуу гоё үзэсгэлэн байлаа. Тэгээд энэ бичлэг хүртэл надтай хамт үзэсгэлэн сонирхсан та бүхэндээ баярлалаа. Хайртай шүү. Гэтэ би амар ядарч.